Хар хүн өгүүлэлэг зохиолч Инх Болд. Сэрүүн динж дээр игнүүлэн барьсан хідэн гэрийн гадаа уяатай морд багшхан хүлтэй найр болж буйг илтгэх ажээ. Уртын дууны шуранхай хадах их гэрээс онгож ганцсан хүрэн хамбан тэрлэг цагаан гихээсээ бор гимээр даавуу малгай дохтуулсан дөчиргэм насны эр гарч ирээд уяатай мордын зүг яаралгүйхэн алхлаа. Тэр хүн уяатай морд дундаас олойрцсан их гэдэстэй хээр морийг тайлах зуураа бүснийхээ үзүүрээр хөлсө шударлаа. Түүний хээр морь эргэн хорогодож хэд хэдэн удаа газар докторсан боловч тасны спуух сорон ташуурын хүчинд арга буюу пүг пүг шогшууллаа. Тэнгэрт бүртийг чүүлгүй харин хаяа нэг нисэж яваа шувууны сүудэр газраар хар зураас татуулан өнгөрнө. Намрын ихэнх сарын хайлмагдсан шарнаар амтан бүхнийг алагчлалгүй гээгүүлж авав. Нөгөө ер найрын гэрүүдээс холдон морьныхоо амийг татаж яаралгүйхэн гэлдрүүллээ. Энэ хүнийг олдох гэх боловч нутгийнх нь түүнийг хар олдохол гэнэ. Хар олдох бодолд дарагджээ. Ер нь олдох хээр морьтойгоо бодол дарагдан толгоо унжуулж явснуу гэвэл үгүй. Ханга дэлхийгээс хишиг хүртэж хээр морьныхоо нурууг хотой тол тарваг ганцгалж баруун царайн дундаас илт ялгарх морин цагаан шүдээрээ эсэгрүүлэн явсан нь даанч олон. Хар олдох хаврын сар дөнгөж гармагцал шар усээ хайж гүйцээгүй цүдгэр хээрийнхэн дилийг хичээнгүйлэн засаж ажилда гарна. Айл ахт үсэр бууж мордон ирэх намар хийх наймаага тохирно. Хаврын хаврт заавал ингэн. Нутгийнх нь түүний энэ явдлыг наймаа хийлээ гэж шоолох боловч ихэнх нь худлаа хилдэггүйг нь бодож чимээгүй л байдаг ажээ. Харин энэ явдалд түүний ихнэр хажид үнэн голоосоо дур. Миний өвгөн намарал хэдэн арсаа богнуулж байгаад авцаа өгцөө хийгээч гэвэл ангийн тэнгэр хаяагүй цагт намар хавар хоёрт ялгаа юу вэ гэж бүр өнгөрөх янзтай болж цээж хөдөлгөн. Морьных нь хөлөөр чулуу тасныс үсэрхээс өөр чимээ анир огтхон чалга. Юу гинэв? Муу саксон авш. Миний хэдэн хүүхэд турж өглөө гэж би түүнээс гойлоггүй байв. Уусан аяг тагш юм аятайхан шингээж чадахгүй. Олон хүний дунд миний муу мухайг дуудна гинэ. Чи амтүнхэн дуурайж халдсан цагаан хонь мал амлж өвчгөнөх яах вэ? Чи тийм баян юм бол цаад турж өгөх гэж байгаа хэдэн хүүхэддээ ганц төлөгний мах зулгаалгаж үргэлж таргуны мах идээд байвал турж өгөх юм гинлээ шүү. Гэж найран дээр баадгагийн хэлсэн үгийг бодох тусам ойлох ихтэж уурлах багдж явлаа. Олдох ингэж хэлүүлээд найрнаас мордон гэлдрүүлж явна энэ ажээ. Түүний шананы судас нь гүрэлдэж, түүнийг нь дагаж урссан хөлс хар зам татуулан хаджээ. Олдох, баярлах, гомдох хоёрыг биш хүүтэй л үзсэн. Гэхдээ ингэж муухайгаар хэлүүлж үзсэнгүй. Түүний самсаа шархирч, нулимсэн цээлгэнэх боловч, арай л доош нь урсахчхалгүй хээрийн хөх салхинд ихшээж явлаа. Тайтгарч чадалгүй бухимдсаар явтал, нэг мэдхэд гэрийнхэн урд хамардэгүр тонгож явлаа. Гадаа тоглож байсан хэдэн хүүхэд нь аавэрлээ, аавэрлээ гэж хашгиралдах дуунаар хажид сая ойж байсан зүйлээ хойш тавьж найранд их хөөр болж явсан хүн ингэж ирмээргүйсэн гэж бодон дэлгээтэй үүдээр харуул олдох уяан дээрээ бууж байлаа. Олдох гэртээ орж ирээд ганц ч үг хэлэлгүй. Хажидын аягалж өгсөн цайг хурдан очилж таргуны тосонд хайрсан хөрөн улаан боорцог ховдоглон эдхийн харвал найр наадамд биш. Адуу малын ирэлд яваад ирсэн хүн гэлтэй. Хажид түүнийг харж сууснаа. Найр сайхан болов уу? Гэж асуулаа. Сайхан, сайхан боллоо. Чи тэгэд яасан ирт ирэв? Оройн гараанаар ганц нэг тарваг унгая гэж бодоод. За яршигтай. Ганц өдөр яадаг юм?
сүвд болох гэж. Өдрийн насалч хаад айлын найранд ч тогтоо суучих чадахгүй гэж өг үзсэн боловч олдох хариу хэлсэнгүй. Хэдэн хүүхэд нь аавынхаа өвөр төрийг хуудлан чихэр бов ирцгэж, гарцгаа тоглож гэж аашлуулаад овн цовн гарч одлоо. Олдохч төдөлгүй хувцсаа сольж, бад бэрээсээ бууга аваад мордожээ. Чимээг үхэн мордоод явсан нөхрийнхэн араас харж зогссон хажид мөн хөгшнийг минь хин нэгэн гомдоож дээ. Өглөө найранд явна гэж хичнээн хөлхөөрц боллоо. Ямар нэг юм болоогүй бол оройхон улаа ботарсан амтан найрын сонин ярсаар ирэхгүй юу? Юу болоо юм бол доо? За яах, явг явг. Хээр гарч дотроо онголгож яваад ирэх гэж бодсоор гэртэ эргэж орлоо. Нар ханын толгойноос сунаж хідэн хүүхэд нь бараа сургагүй болжээ. Хажид ус авчруулахаар хоёр томыгоо дуудсан боловч хариу алга. Гэрт ямар ч чимээ аниргүй ил хөл байгааг анзаарсан хажид Квен хідэн хүүхэд хаашаа явчих вэ гэж өөртөөгөө ярьсаар хүлэн авагчийнхэн товчийг эргүүлтэл нэвтрүүлэгчийн цээлхэн дуу гэр дүүрэн хадаж амьдрал үргэлжилж байна хэмээн хэлэх мэт санагдлаа. Хажидын сэтгэл баг боловч ууж ирж данхтай зилгээхэн цайнаас айгалж түр амс хийлээ. Энэ радио бол олдхын дотны нөхөр. Завал гарвал түүнийгэ чаганж энэ үхэн ус холдол мэдээлэгчийн үүрэг гүйцэтгэн. Мон өнгөрсөн хуучирсан ч хамаагүй сонингийн тасархай гарч эхэлнэ. Тэгээд л түүнийгэ засаг төрийн ордонд суудаг хүн шиг тэр дарга тэгж хэлсэн. Энэ хурал ингэж шийдсэн. Энийг ингэх ёстой. Тэрийг тэгэх ёстой гэдл ярьж гарна. Олдох худлаа ярьж байгаагүй учраас түүний үгэнд эргэлзэх хүн энэ хавьд байхгүй. Олдох хээр гарч тамхи татан хэсэг суулаа. Нар барууна хэвийж энд тэндгүй тарваг хошгорно. Ганц нэг сум тавьсан боловч нэг бол шороо пүр хийлгээд нэг бол агаарт сум эсэгрүүлээд тунж болсонгүй. Харуулдахын ингэж ан хийж яваг хараагүй хүн бол яасан ч итгэхгүй. Хамгийн сайн чаддаг зүйлээч хийж чадахгүй өдөр хүнд тохиолддог ажээ. Олдох даллуур буу хоёроо зэрэгцүүлэн тавиад тэнгэр ширтэн хэвтлээ. Би баадгаад гим хор хийх нь бит хийхэл хилам мөрийж ч үзээгүй. Гэтэл тэр намайг яаж дормжлээ гэхээс уур нь хурж дэрэгдэн байсан бол гарт тааралдсанараа нам цохиж унагмар санагдана. Босад тайдал надад мал хөрөнг байхгүй лт. Муу аав минь энэ айл орон болж байгаа залууг их ажилтай сайн хүн байгаа юм гэдэл их магтдаг байж үлээ. Өөрөө байсан бол ингэх л байсан байх гэж бодоод л хой намлсан. Ядарсан ч гэсэн ганц төлөг байлгүйд гэгчлэн элдвийг эргцүүлэн бодож хэвтлээ. 10 гаруйхан настай байхдаа гэрийнхэн хаяанд тоглож байгаад нэгэн учир битүүлэг яриа анх сонссон юм. Энэ ярианы учир хожим алдаж үлээ. Юунд ч үл захирагдах шар нар мор хоногуд ээлжлэн өнгөрсөөр нэг л мэтгэд олдох эр бий жагсаж аавынхаа дээлийг шингээхтэйгэ болжээ. Цэрэг мордхын өмнөхөн талигач эцхэн дэрэгдээ суулгаад ийхүү өгүүлсэн билээ. Тэр жил их цас унж хэд хоног шуурч хамаг адуу урууд симдэг. Манай нутгийн ирчүүд цөмөөрө хідэн адууныхаа араас шуурга даган мордоцхоол. Мэдэж гисэн гурав уулаа адууныхаа араас хэд хоног явж сураг ис гаргаад исэн мэнд дээр харийг эцгээж шуурх сөрөн буцаж явлаа. Эдсэн мөртөө бид гурав арай л гэж газар хорооч явтал зурвасхан харан хуйлахад би нөгөө хоёроос тасарлаа. Нөгөө хоёроо дуудаж тэр үхэндээ эргэлдэжээ байтал чихний үзүүрт хөөхөд уулаадч байх шиг шуурх эсэгрээдч байх шиг санагдад болсонгүй. Чих тавиад сайн чагнуул гарцаагүй хөөхөд уулж байна. Айсанда болоод ухаан алдах төглөө. Ойр хавьда ирэхлээ. Нөгөө хоёроос маань бараа сураг алга.
олон хоног нойр хоол муутай явснаас олж хий юм л сонсогдоод байна гэж өөрийгөө тайтагруулж явтал нүдний үзүүрт нэг бараа юм үзэгдлээ. Хариугүй цасанд бологдох гэж байгаа тэр зүйлийг хараад очичч болдоггүй яачч болдоггүй хэсэг зогслоо. Саяхан л хүүхэд ойлгох шиг болсон доо гэхээс бас явж болдоггүй. Зориг гаргаад дөхөж очлоо. Тэгсэн юу байсан гэж хөвөнтөө дээлэнд холдож оргисон ой хертэ нэлэх хүүхэд дүнгэж л амьсгатай байсан. Яах ч учраа олохоо байла. Эргэн тойронд нь шурганд эдгэр чамжаагүй тэмээний мөр байхыг үзвэл дүнгэж саяхан хүн орхиод явсан бололтой. Амьд байгаа нялх хэмтнийг ч нь орхиод явж зүрхэлсэнгүй. Аваад л өмөртөллөө. Гэтэл ашхүү нөгөө хоёр маань хідэн адуу туугаад чимээ шуугантай ирж явахтаа тааралцсан юм. Бидний адуу биш боловч манай энэ хавиас уруудсан адуу байсан юм. Би нөгөө хоёртаа тохиолдсон явдлаа ярьж нөгөө бяцхан амтнаа үзүүллээ. Гэтэл хамт явсан халзан сүмгээ учиргүй сэжгэлж уурлан галз зурхад өхөв. Харин нөгөөх нь саяхан үүгээр нэг тэмээтэй хүн явах шиг болсон. Өвдсөн хүүхдийг л найдваргүй гэж бодоод хайжтэй. Алив одоо амьсгатай байна уу гэлээ. Амьсгатай байна гэж намайг хэлбэл сүмгээ. Зүгээр л хорхочихвол яасан юм бэ? Ямар ч учиртай юм бэлээ гэж уйснаа дуугаа гурав. Бид хэсэг харилцаад тэр адуунаас хоёр морь барьж унаад би төрүүлж явхаар боллоо. Ингээд би өвөртө байгаа амтны амьсгааг чагнаж явсаар сайн морины хүчинд төдөлгүй айлын бараа харлаа. Орой удаж болсон болохоор амьсгал хураачихсан бол айл амтанд гай болно гэж бодоод сайн чагнавал яа харахгүй амьсгаатай байна. Айл дороод задлахаар юу гарч ирдэг бол гэж бас санаа зовно. Ямар ч хэлсэн хайчхаж зүрхэлсэнгүй. Олон нялх нойтон хүүхэдтэй хээ шаггүй айл таарсан учраас харин хэрэгтэй хэрэггүй олон юм асууж шалгаасангүй. Харин нөгөө хүүхэд маань их мираалаг хөөрхөн хүү байсан. Өдөр шөн хоёр халуураад л гайгүй боллоо. Ингэж чи миний хүүхэд болсон юм да. Миний хүүч хүн болох хувьтай хүү шүү. Одоо ч сайхан ханхар ир боллоо. Цэрэг цуух гээд энд тэнд биш хүүтэй л явна. Өөрийнхөө үүх түүхийг мэдэж явалгүй болохгүй. Харин аав нь дараа жил тэр нутгаар очиж чиний гарал үүслийг олж мэдсэн юм. Чиний төрүүлсэн ээж ах түү хоёулаа байж л дээ. Аав ээж хоёр нь бурхан болж чиний ээжийн ах эхнэр авсан байгаа юм. Бүсгүй амтан ямар ганцаараа байлтай биш ахын даа байж. Гэтэл чи гарч ингээд удалгүй чиний ээж бурхан болсон хэрэг. Нагац ахч нь болох хүн чамайг ад үзэхтэй хээр хайсан юм байна. Одоо ч чамд тэр хүмүүсийн нэр алдар нутаг усыг хэлээд яах вэ? Хүнд ус хонзон санах нэмэр. Мэдэхгүйгээр л дууссан дээр гэж үлээ. Алдах энэ бүхнийг эргэн санахын учир энэ өдөр үнэхээр их ганцаардчээ. Амьдрахын эрхээр хангай дэлхийгээс хишиг хүртэж нүгэл хураадаг нь үнэн билээ. Гэхдээ хүнд ингэж хэлүүлэх болтлоо хар буруу санаж яваагүй бодогдно. Тэр гинтхэн босч даллуур буу хоёроо аван гэрлүүгээ тавьхлаа. Гэртээ орж бууга тавиад дээлээ сольж байхдаа тэр авгаатайгаа нэг ч үг сольсонгүй. Яг л эцэнгүү гэрээс гарч байгаа хүн шиг шуртхийн гарлаа. Чи ингээд хүн дарамжилж байна гэж аманда өглөн хүмхийгөө тасцсан
найрлж байгаа айлын зүг давхиж явлаа. Алдах энэ өдөр бүх юмд тэр ч бүхэл өөрөө өөртөө өшөрхөх сэтгэл төржээ. Хэдэн сарын өмнө тарваг агнах болоогүй байхад нөхөр олдох тарваг агнж байна гэсэн гомдол сумын захиргаанд очсон боловч сумын дарга. За та нар муу олдохтой битгий барьц. Тэр чин олон нялхнайтын хүүхдэд тэжээх гэж зүтгэж яваа амтэн хөрхий гэсэн байна. Гэсэн ярэ олдохын чихийг дэлсгэд тэрээр нулимсаа гартал баярлаж үлээ. Харин өнөөдөр энэ бүхнийг бодхоос улам уурн хүрч юунд ч юм өөрийгөө зүхэн. Найранд ирсэн гээчэд шингэрч найр жаргах дугаараа эргэж байхад алдах гэрт орж ирлээ. Найрчдын тарагны сав аль хэдийн бэлхэж хийх ажилгүй болоод байсан үйлчлэгч хүүхнүүд эдээ ундаагаар алдахыг шахаж гарав. Алдахын уур амгч тарагджээ. Гэрийн баруун хаяанд завилж суусан чигээрээ умаахан болсон баадгыг хараад бүрч айн гутаж юунд наашаа дахиж ирэвдэй гэж бодон суулаа. Багч гисэн ажилтай болсон үйлчлэгч хүүхнүүд олдхыг айраг архиар баруун солгоогүй шахаж гарлаа. Нэгэнт яах учраа олохоо байсан олдох ирсэн болгоныг дундалж орхилоо. Намрын ихэн сарын 10 хэдний тэргэл сар мэлтийсэн сүүн цагаан шүн. Орчлон дэлхий юутай амар амгалан. Хажид хэдэн хүүхдээ унтуулаад олдхын эрхийг хүлээн чимээ чагнан хевцсээр байлаа. Төдөлгүй аргамжаатай морь янцхаж гадаа уян дээр морь төргөх сонсогдлоо. Хажид хурдхан дээлээ нөмөрч гадаа гарав. Олдох уян дээр морьноо сооч буулгүй донхолдож байснаа. Хажидыг дөхөж очмогц морьныхоо зөв тал руу салхийн унлаа. Хажид түүнийг өргөх хайдаж морноос нь холдуулаад эмэл хазарын авч бай хооронд тэр гомдож цөхөрсөн хүний хөггүй саарал хоолойгоор хажид чи намайг хин гэж бодож байна? Би хийм гэсээр чимээ тасарав. Морийг нь чөдөрлөж дуусаад хажид түүнийг босгох гэтэл тэр зөөлхөн хөрхөрч байла. Thank you.